Бид Чингэлдээ дүүргийн баялыг бүтээгчд. Бид эх орныхоо баялыг бүтээж байна. Мас агентлаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр 21 аймагаас үзэгч та бүхэнд хүрсэн бол энэ удаагийн дугаар нийслэл Улаанбаатар хотоос үзэгч танд үргэлжлэн хүрч байна. Сайн бацхан үзэгчдээ мас агентлаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр нийслэл хотоос үргэлжлэн хүрч байна. Бид яг одоо Монголын анхны ууган үйлдвэрүүдийн нэг Монгол Аймс компани дээр хүрч ирсэн байна. Ингээ хамтдаа Монгол Аймс компани үйл ажиллагаатай танилцъя. Монгол Аймс компани 2008 оноос хойш тасралтгүй дотооддо үйл ажиллагаагаа 7 дахь жилдээ явуулсан байна. Анх 5 ажилтан 6 аймс нэмшинтэйгээр байгуулагдчихсан бол өдгөө 18 аймс сүлжих машин, 4 аймс битүүлж аях машин, 30 ажилтнаас өдөрт 3000 гаруй хос аймс үйлдвэрлэх хүчин чадалтай болон өргөжин үйл ажиллагаагаа явуулж байгаа маа. Өнөөдрийн байдлаар 100 гаруй нэр төрлийн зузаан нэмгэн урт богн хүүхдийн аймс нутгийг үйлдвэрлэж хэрэглэгчдийн гарт хүргэсээр байна. Хамгийн гол нь 100% өөрийн хөрөнгө оруулалтаа үндэсний анхдагч аймсны үйлдвэр юм. За 2009 оны намар бидний үйл ажиллагаагаа албан ёсоор эхэлж Монгол Аймсгийгээ гэдэг компани үүсгэн байгуулсан. Тэрнээс өмнө би Ямал ХХК-д 3 жил гараа ажиллаж байсан. Ер нь одоо юм хийх тусам, ус хөгжих тусам, цаг хугацаа өнгөрөх тусам юм юмний ханш одоо үйл ажиллагааны чиглэл хэцүү хүнд даваанууд дандаа багваар багасч явдаг. Тэр үе 2009 оны үеийг одоо өнөөдөртэй харьцуулахад бас л тэнгэр газар шиг ялгаатай байна да. Монгол Аймс компани захирал Отгон Баярын хувьд Солонгост ажиллаж байхдаа хоригдлол үүсгэсэн өнгөөрөө эх орондоо ирж Монгол Аймс хэмээх компанийг байгуулжээ. Монгол Аймс компанийн хувьд төхөөрөмж сэлбэг хэрэгсэл түүхий эд материалаа бүгд найрамдах Солонгос усаас оруулж ирдэг байна. Хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хүүн даавн уцаар бүх насныхан зориулагдсан нэмгэн зузаан энгийн спорт гоёлын аймснуудыг төрөл бүрийн өнгө завгаар хэмжээтэй үйлдвэрлэхийн зэрэгцээ ноосны олон уцаар хийсэн урт богн өвдгөвч төрвийг хэрэглэгчийн гарт хүргэсээр байгаа маа. Мөн ноосны олон томоохон үйлдвэрлэгчд болох Гоё, Эрдэнэт Хэвс, Дэлхийн цөм Монгол олон улсын байгууллага Golden Gym-ийн захиалгаар бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн нийлүүлж оюутгын компани хангамж нийлүүлэгчээр хамтран ажиллаад баггүй хугацааг өнгөрөөчээ. За гаднаас орж ирж байгаа аймс гэдэг маань одоо бүх одоо мөнгө төгрөг нь гадаад хүний хар мандалчж байгаа гэсэн үг. Монголд үйлдвэрлэж байгаа гэдэг чи одоо энд манайх одоо 25-аас 30 ажилтнтай гэхэд энэ ажилчид маань өөрсдөө энэ мөнгийг хармаалж байна л гэсэн үг. Гол ялгаа нь энд байгаа. А дээрэс нь манайх Солонгосоос цэвэр 100% даваа ууц авчирдаг болохоор дэлхийн зах зээлийн одоо аймсны стандарт техник технологи хангасан аймс үйлдвэрлэдэг гэсэн үг. За сайн байна уу? Өдрийн мэндийг. Сайн байна уу? Өдрийн мэндийг. За Монгол Аймс компанид юу нэг хэдэн жил ажиллаж байна? Би ингээд одоо Монгол Аймс компанид 3 дахь жилдээ ажиллаж байгаа. Үндснийхээ одоо үйлдвэрлэлийн компанид ажиллах гэсэн талаас хэр вэ? Үнэхээр сайхан байна уу? Би энд ажилд ороод 3 жил болж байгаа. Тэгээд дээрээс нь ингээд өөрөө үндэсний үйлдвэрлэлд дэмжиж ингээд ажиллаж байгаа тайгуур баяжтай байдаг. Сэтгэл өгөө хангалттай байдаг. Одоо мэдээч хэрэг импортер одоо маш олон аймсаас орж ирдэг тийм ээ. Одоо сүүлийн үедээ үндэсний маань одоо парабүтгийн хэрэглэгчт маань ямар хэр их хөдөлж авчирч байгаа чиний үүдээс боддог. Урд нь бол урдаас ч тийм урдаас ингээд энэ тэндээс аймс оруулж иж аягүй хүмүүс авдаг гэсэн. Одоо бол бид нэр өөрснө ингээд Монголд аймсаа үйлдвэрлэж гиснээс хойш манай үйлдвэрээс тэгээд бусад одоо үйлдвэр Монголын үйлдвэрээс аягүй аймс авж байгаа. Тэгээд гүйлгээ аягүй сайтайгаа эндэн байм баярлаж байгаа. Баярлалаа. Ажлын амжилт хүсье. Аа баярлалаа. Мөнх хэрэглэгчд бүтээгдэхүүнээ илүү айраас хүрхэхийн тулд Босо, Миний Сүлжээ, Sky Nomon Trade, Наран Grand, Алтан Трэй Home Plaza, Everyday Sod Mongol, Magna Trade, Шатхан Түгээх станцуудын дэргэдэг сүлжээ дэлгүүр, супермаркетуудаар борлуулдаг байна. Дүнчлэн Орос улбаас Япон, Хөхөт, Казахстан зэрэг орны зах зээл бүтээгдэхүүнээ экспортлон гаргаж байгаа маа. Экспортер бараа бүтээгдэхүүнээ гаргахад гол тулгарч байгаа хүндрэл нь татварын асуудал байдгийг онцолж байгаа юм. Төр засгийн зүгээс татварын асуудлыг нааштайгаар шийдснээр бараа бүтээгдэхүүнээ илүү олон төрлөөр гарах боломж байгаа юм байна. Японоос Япон улс руу тодорхой хэмжээний одоо аймсыг бол гаргадаг гэж байна тийм ээ. Тэгэхээр одоо өөр улс орны зах зээл дээр гаргаж бодлоход бас ямар шаардлага хэвж байна? Ерөнхийдөө бол яг манайх одоо Орсын Японы улс руу, Казахстан руу одоо санхүү үйлчлэн 7 оноос манайх Япон руу одоо аймсны төсөл хоёр одоо Японы компаниас мэдээлэл ирээд манайх одоо хоёр талаар хийж байгаа.
тийм тэгээд ер нь бол бусад одоо орнууд руу ч юм уу одоо бид одоо хүтэн уран цэцэг нэг юм даа байна шүү дээ. Тэгэхээр тийм их орнууд руу маш амжилттай ер нь гаргахаар одоо зорилго тавиад ажиллаж байгаа. Энэ төлөвч орны тав нэмэгдэхгүй. А энэ одоо юу одоо хүндрэлтэй байна уу гэхээр манай төрийн асууд хэвээр хэвчэж байгаа. Хүний хэрэглээ гэдэг өдрөөс өдөрт нэмэгдэж хэтэр хэмжээгээр өнгө загварын өргөн сонголтоо босоргом. Үндэсний үйлдвэрлэгчдийн хувьч гэсэн мөн адил өдөр бүр бараа бүтээгдэхүүнийхээ чанарыг сайжруулж нэр төрлөө нэмэгдүүлэхийн төлөө ажиллаж байна. Харин хамгийн том үнэлэлт дүгнэлтийг өгдөг эрхэм хэрэглэгчдийн худалдан авах чадвар нэг үе ботход нэмэгдэж байгааг үйлдвэрлэгчд онцолж байна. Сүүлийн үед бол монголчууд маань олон талын үйлдвэрлэл чиглэлд орж ирсэн. Тэгээд мэдээж бол эхний үед бол хүндрэлтэй бараа бүтээгдэхүүн маань одоо бага зарагдах. Эсвэл бас ямар нэг юм чигээр технологийн алдагдлалд орох бас алдаатай юмс хийгдэн нэг үе бодоход бол хүмүүс маань одоо эргээр хүлээж авдаг болсон. Одоо урд нь бол жишээ нь одоо өөрийнхөө бүтээгдэхүүнээ тайлбарлахад урд нь бол манай юмсыг бол за ийм гологдлолтой тийм технологи дотоо энэ шаардлага хангахгүй байна гэж хэлсэн хүмүүс маань тэр болгоныг бид нэг цасаа залруулаад дижитлүүлээд яваад ирсэн чи одоо бол шал өөр болж ирээд үндэсний үйлдвэрээ дэмжи. Энд маань бас монголчууд ажилтдаг. Цаана ямар ч гадаад юм байхгүй хөрөнгө оруулалт гэдэг нь дандаа Монгол талд үйлддэг гэдэг. Тэр талаараа үндэсний үйлдвэрлэлийн хат хүмүүс нэг тийм шиг байна. Энэ нь бол Монголд үйл ажиллагаа явуулж байгаа худалдааны шилжилтлүүд байгаа. Ихэнх шилжилтлүүдээр бид нар бараг бүтээгдэхүүнээ оруулалтдаг. Дээрэс нь одоо бид нар ярьдаг нэг хувь хүмүүс. Дээрэс нь бас гадны худалдаа авагч нар Монголын биш гадаад худалдаа авагч нар үүсч энд самгийн бага үнээр яг үйлдвэр үнээр гэсэн худалдаа авалт хийж явж байгаа. Ажилтны маань 70-90 нийгмийн даатгалд хамрагдаж явдаг. Нийгмийн даатгалд хамрагдах сонирхолтой нь хамаахгүй хуулийнхаа дагуу би цаавч нийгмийн даатгалд хамруулах хэрэгтэй. Тэгээд тэр хэмжээгээрээ манай ажилтнууд нийгмийн даатгалд хамрагдаад одоо жишээ нь одоо манайх шиг залуу хүмүүс ихтэй болохоор бас залуу эмэгтэй өгтгөл өсгөөжүүлэхтэй болохоор одоо жирэмсний одоо тэтгэмж дээр агаад ингэж байна. Мас агентлагаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжлэг төсөл хөтөлбөрийн нэвтрүүлэг маань өнөөдөр та бүхэн Монгол Аймс компанидаас үргэлжлэн хөвч байна. За Монгол Аймс компаний хувьд бол одоо хоногт 3000 гаруй одоо хос аймсыг бол үйлдвэрлэх хүчин чадалтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Ингээм хамтдаа Монгол Аймс компани аймс маань хэрхэн бүтэж байгаа үйлдвэрлэлийн процесстай танилцъя. Одоо ингээд аймс үйлдвэрлэж байгаа гэх юм уу 3 жил одоо аймс үйлдвэрлэж ажиллаж байгаа хамгийн их одоо аймсны дээр одоо тийм үйлдвэрлэлийн яг анхаарах зүйл юу гэсэн юм бэ? Ер нь бол яг хуу аймсны одоо шат дамжлага бүгээс одоо аймс одоо уцсэж байгаа хамгийн сүүлд хэрэглэгчлэг одоо аймс одоо хэрэглэж төлж байгаа шүү дээ. Тийм учраас одоо уцсэж байгаа машин дадлаа тэр одоо цаг үеэс эхлээд одоо шат дамжлага бүртэл одоо сатар анхаарч одоо бүхэл шат дамжлага одоо угаалгах цэвэрлэгээ одоо аймсны гарантийн одоо юу гэдэг тэр бүтээлд нэг хурцлаа анхаарах хэрэгтэй. Танай хувьд одоо хэдэн одоо эдгээр 18 тонн төхөөрөмж дээр юм хичнээн хүмүүс бас ажиллаж байгаа нэр нь одоо шат амжилга бүрдэг хүмүүс ажилладаг уу? Одоо манайх бол аймсны одоо аймс бүтэж байгаа хамгийн ихний шат амжилга хэд одоо машины цех байгаа. Машины цехээр манай аймс өөрөө одоо уцсэж аваад машин дээр ороод аймс одоо гарч ирж байгаа. Одоо жишээлбэл энэ аймсны тоход гэх юм бол аймс маань өөрөө одоо ингэж уртл нь онгорхоо гарч ирдэг байгаа. Тэгээ машинаас гарч ирээд энэ аймс маань дээр тэг чих гэж байгаа. Тэг чих дээр очиж ийн уртл маань хөтөлөгдөж аягдаад, наасан амьсны тухайд бол бүгдээр угаалханд ороод, угаагдчих гарсныхаа дараа хатаалханд ороод, хатсны дараа бол эндүүдлэгэн шат гэж байгаа. Эндүүдлэгэн дээр орж ингээд одоо эндүүдлэгэнд орсныхаа дараа одоо уутал шашгалах үйлдэл хийгддэг байна. Зузаан амьсны хөвдөл одоо үйлдвэрлэлийн бас дараалал нь юм багш үнэ. Нимгүй амьс чинь хүүхдийн амьсн дээр одоо яг энэ дараалалаар яг арай өөр технологиор бас хийдэг. Яг удаан амьсны тухайд гэх юм бол одоо угаах бол шаардлагагүй байдаг байгаа. Одоо мэдээж машин дээр явуулдаг мэдээж гарын саяны онгорхоо байдлаар амьс маань гарч ирээд тэр бүтээгцээр очиж уртлын битүүлж аяад үүний дараагаар бол эмдүүлэхэд ороод тэгээд шашинтлаад байхад сая ажиглаж байхад амьсны төр одоо янз янзын зураг байна. Тэр дундаа хүүхдийн амьс гэдэг юм. Тэдгээр зургийнхаа одоо дизайныг бас одоо хэн боловсруулж юм ер нь юунаас илүү санаа авч яг амьсны төрний зураг гэсэн юм. Яг амьсны загвар дизайны хувьд гэх юм бол одоо манай захирал өөрөө бас зурдаг байгаа. Одоо машин сүлжигч одоо сүлжигч машин гэж яригддаг байгаа. Одоо манай энэ машины цэхийг ахлагч нь бас
дизайнер зохион байгуулдаг. Одоо ингээм амьсны чиглэлээр үйл ажиллагаа явуулж та мэдээч хэрэг одоо аль нэг улсын туршлагаас ч юм гарсан баг тийм ээ. За одоо яг энэ улс бол ингэж амьсаа хэлмээ манай цагаугарын хувьд ч юм уу уур амьсгийн хувьд энэ нь илүү тохирсон байж гэх юм уу. Ер нь одоо бас танаас одоо судалж туршлагаа асаад байна. Яг туршлагаа гэх юм бол одоо манай цэгээр солонгост ажиллаж байгаа бүрсэн хүн байгаа. Мэдээж солонгосоос одоо уулзсан хүмүүс ирсэн туршлагаа дагуу нь одоо үйлдвэрлэлээ явуулж байгаа. А яг цагаараа нэгд байдлын хувьд гэх юм бол мэдээж манайх өөрсдөө хүүхдийн сүрэн уур амьсгалтаа орно. Тэгэхээр мэдээж одоо бид нэг одоо хүүхдийн сүрэн уур амьсгалтаа учраас одоо тэрний шаардлагын дагуулж гэх юм уу тийм энэ нас амьсгалтыг бол үйлдвэрлэлний нэгдэг өргөн төсөлсөн. Түрүүн бас миний нэг сонирхлыг татсан зүйл гэх юм бол танаа одоо энэ өөрсдөө зориулж барьсан байр маань ямар нэгэн халаалт ашиглахгүй одоо өвдөнд өрөө байдаг тийм ээ. Одоо энэ ашиглаж байгаа танамт хөрөмж нь тодорхой байраа хатаагаад үүсэх гэж байна. Энэ тал дээр. Ерөнхийдөө бол одоо энэ манай танамт хөрөмж одоо энэ амс нэгж байгаа машинууд маань өөрсдөө одоо дулаан хийг ялгаруулаад энэ одоо өвдөлтөө ерөнхийд нь халаадаг байгаа. Тиймээс бол одоо бүсэд ажхуй нэгжүүдээс одоо гал хийдэг юм уу тийм ээ ажхуй нэгжүүдээс бас ялгарах давуу тал онцгой одоо эко үйлдвэрлэгч гэдэг чинь болох юм шиг байна. Тэгэхээр одоо энэ нэмгэн амьсгал гэдэг нь бид нэг одоо усны хувьд одоо усыг яаж сонгох вэ гэдэг юм байна. Холбоосоос түүхэд авч байгаа одоо үнэтэй хүндхэн гэдэг одоо олон төрлийн байгаастай мэдээж бид нэг арай чанартай үнэтэй гэсэн усыг авч оруулж ирээд хэрэглэгчдэд одоо амьс хавч хөдөлгөр байна. Эндэр ийм анхаарч одоо чанартай багт бүх байхтай амьсгийг ер нь сонгож авахтай юу нэр ийм анхаарч сонгож авахтай гэдэг. Ерөнхийд бол хөлтөө өвчтэй гэж хандаж хэлэхэд бол одоо зэрэгтэй хүмүүс нарантуд зэрэгтэй Монгол гэдэг бичгтэй шүшгтэй амьсгууд бол зөндөө гохгүй уур хөшөөс орчихсон. Одоо тэр амьсгийг одоо хөлтөө өвчнөр манай амьс гэж болоход одоо тэр нь цаор хаач юм уу мэдээж уур хөшөөс орж ирдэг амьсгууд ч гэх мэт үүд байдаг шүү дээ. Одоо үйлдвэрлэлийн багтаач гэх юм уу гэх юм уу гэдэг. Тэр амьсгийг манайх гэж ойлгоод одоо манай тэр хүмүүс амьс одоо авч ирдэг байгаа. А энэ онцгийн одоо дээр одоо энэ утлын өвчлөлдөд шашралдаад уутлагдаад бэлэн болгоод гарсны дараа шашин дээр одоо манай бүх холбогдох хаяг утасны дугаар бүтгэж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэгсч нэг өөртөө яг үндснийхээ үйлдвэрлэлийг хөдөлж одоо автаа бол тухайн одоо бүтээгдэхүүн хаяг шашныг сайтар хараад бид одоо хүнсний бүтээгдэхүүнийг бол талхыг бол өдөр болгон сарын харж авдагтай адилхан энэ тухайн бүтээгдэхүүн нь одоо хоёр шишин татар гараад холбогдох хэсгийн дугаар тэмдэгтэн юм сайхан харж байгаа. За баярлалаа. Тэгэхээр цаг цав гараад бидний сэтгэлээ ярьсаг өрнөсөнд байлаа. Ажлын амжилт төсөө. Үндснийхээ үйл төр гаас өшөө өөдөө хувь нэмрээ оруулаарай. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн бидний одоо үйл ажиллагааг дэмжиж одоо хамтран ажиллаж байгаа та бүхний баярлалаа. Аливаа ажил хийн гэдэг тэр дундаа өөрингөө үйлдвэрийг нээн гэдэг хүнээс маш их төсөр төвчээр хатуужлыг шаарддаг байна. Монгол Амс компани хувьд босад компанийн адил уналт босалт бүгдийг давсаар өнөөдөр Монголын болон дэлхийн зах зээлд өөрийн бараа бүтээтгүнийг танилцжээ. Эх орныхоо эдийн засагт өөрсдийн хувь нэмрийг оруулж нөхөрсгөр хөдөлмөрлөж яваа хамт олонд илүү их амжилтыг хүсье. За, Мас агентлагаас зохион байгуулагдж байгаа бид баялаг бүтээгчид энэ төслийн арга хэмжээнд хамрагдсандаа их баяртай байна. Энэ төслийг бүрэнд улс орны үндэсний болон бүрийн бүтээн байгуулагчид үйлдвэрлэгч нар манд хамрж байгаад би үзэх туртай сонирх туртай энд бас оролцсондоо маш их баяртай байна. Масагаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төслийн нэвтрүүлгийн өнөөдрийн мандаугаар Монголын анхны одоо ууган үйлдвэрүүдийн нэг болох Монгол Амс компани дээр зүсгэж та бүхэнд үргэлжлэн хүрэлээ. Тэгэхээр Масагаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төслийн хөтөлбөрт үндэсний дотоод та үйлдвэрлэгч явуулж байгаа иргэд аж ахуй нэгж бүхэн хамгийн их бүрэн боломжтой та бүхний өмнөөс бидний үүд халах үргэлж нээлттэй байх болно. Мөн үзэгчтэй хандаж хэлэхэд та бүхэн дотоодынхаа үйлдвэрлэлийг зам үндэснийхээ үйлдвэрлэлийн бараа бүтээгчнээс бодлож авснаар үндэснийхээ эдийн засагт мөн бодиттой хувь нэмрээ оруулж байгаа юм бас нэг хэлбэр юм аа. Тэгээ өнөөдөр нэвтрүүлгийн төрөл өндөрч जैन дараагийн дугаараар иргэн уулзлаа төр баяртай. Монголын маань баялаг бүтээгчд улам олоолаа босгохтой. Бид Чингэлдээ төргийн баялаг бүтээгчд бид эх орныхаа баялагийг бүтээж байна.